та бүхнийх энэ өдрийн амар амгалан гэрийг мэнчилж байна. Яг энэ тэдийн нэр хүндтэй тайзан дээрээс та бүхэнтэйгээ би мэнчлэх хүртэл 10 гаруй үүрэг бүхий харилцаанд оролцож мөн одоо өөрөө хичээж биелүүлж ирсэн байна. Тэгээд энэ дээр хэдүүл ярилцъя. Ер нь хүмүүс 7 хоног дунджаар юу хийдэг юм бэ? Ер нь хүмүүс өдөр тутам юу хийдэг юм бэ гэдэг асуултууд бид бүхэнд тавьж болно. Үнийхээ хариултыг та бүхэн өөрөө дотроос бодож болно. Би гэрээний талаас нь бодъё. Тэгвэл хүн 7 хоногт 80 гаруй үүрэг хариуцлага өхөө харилцаанд оролцдог юм байна. Өглөө гэрлээ асаалаа. Гэрээсээ гараад автобусанд эсвэл таксинд суулаа. Ажил дээрээ очлоо. Энэ хөдөлмөрийн харилцаа. Орой ажилласаа тараад дэлгүүрээр ороод тор дүүрэн хүнсээ авлаа. Энэ бүхэн бол нэг төрлийн харилцаа. Хүний амьдрал зайлшгүй байх ёстой үнээс зүхтэж үл болох харилцаа. Эргээд энэ нь сайн хүн дүр өгөөж явагддаг юм харилцаа. Энэ болгоны цаана гэрээ гэдэг юм хуйл зүхт хүн байж дээ юм аа. Би энэ гэрээний харилцааны талаар та бүхэнтэйгээ үзэл бодлоо хуваалцах гэж өнөөдөр энэ төрөлцөө ирээд байна. Гэрээ гэдэг маань ерөөсөл эрхчлөөндөр суурилдаг. Яг би энийг та бүхэнтэй тодруулж хэлэх юм өмнө нэг жижиг гэн жишээг тодруулж хэлхийг хүсэж байна. Өнөөдөр бид бүхэн бусдыг шүтдэг. Бусдаас илүү өхийг хүсдэг. Бас ийм цаг үе бидэнд байна. Ийм сэтгэлгээний хандлагч байна. Үүний хүрээнд бид бүхэн гадаадын өндөр мэдлэгтэй мэрэгчлэтнүүдийг асар ихээр үрж ирүүлж байна. Энэ хүмүүст цалин өндөр амлаж байна. Монголын 30 жилийн түүхтэй компани гадаадын мэрэгчлэтэнд жилийн хагас тэрбум төгрөгийн цалинтай ажилуулсан. Ингээд хэсэг хугацааны дараа буюу 8 сарын дараа энд ямар ч үр ашиг алга гэдгийг олж тооцсон. Ингээд гэрээгээ цуцлуулсан. Хариуд нь тэр хүн хэрвээ та нар гэрээгээ цуцлж байгаа бол би дахиад 8 сарын дараа буюу 4 сар үлдээд байх тийм үү? Би дахиад хагас тэрбум төгрөгийн цалин авах ёстой гэдэг ийм шаардлагыг шүүхэд гаргаж тавьсан. Тэгэхээр гэрээ бол эрхчлөө байдаг. Та ийм зүйлд орох уугүй юу гэдэг бол таны миний бид бүгний бүгдийн сонголтын асуудал. Хэн ч албадж хэн нэгэнтэй гэрээ хийлгэхийг хүсдэг вэ? Мөн ямар нөхцлөөр, ямар хугацаагаар, ямар тохиолдолд, ямар үүрэг хариуцлага хүлээх вэ гэдэг нь бол тэр цаасан дээр бичигддэг. Талууд өөрсдөө тохирдог, үнийгэ баталгааж болдог. Гэрээ бол хууль юм. Гэрээ бол хууль юм. Яагаад гэрээ хууль болчдөг вэ гэдэг дараагийн асуулт бид бүхэн тавигдана. Хуулийн чинь хууль тогтоох байгууллага парламент хэлцэж баталдгүй биш үлүү гэдэг ийм энгийн асуултууд бид бүхэн тавигдана. Та бүхэн хөдөлмөрийн хуулиар би жишээ татахыг хүсэж байна. Яагаад бол хүн болгонд хамаатай учраас хөдөлмөрийн хууль дээр ажилтныг ажлаас халах нөхцөлийг гэрээнд заана гэдэг юм заалттай. Гэрээнд юу гэж зааснаа шалтгаалаад тэр хуулийн адил хэрэгждэг. Өшөө иргэний хувьд ийм олон заалтууд бий. Бид бүхний өдөр тутмын амьдралд тохиолддог харилцаанд энэ болгон үйлчилдэг. Нэг хүн нэг компанид 15 жил ажилласан. 15 жил ажилласан. 15 жилийн дараа ажилласаа 15 минут хоцорсон. Ингээд асуудал үүссэн. Яагаад асуудал үүсэх болсон бэ гэхээр байгууллагатай байгуулсан хөдөлмөрийн гэрээнд дотор нь ажиллаас хоцорох юм бол ажлаас таслах юм бол хариуцлага хүлээнэ. Ажил тасалсан тохиолдолд ажлаас халнаа гэдэг ийм залт байсан. Энэ богинохон хугацаанд хоцорсны хөдлөө ажил тасалсан энэ хугацааны гэдэг ийм асуудал тэр хүний эсрэг асар хүчтэй босч ир тавигдсан. Тэгэхээр бид яах ёстой вэ гэдэг дараагийн асуулт бид бүхэнд шууд тавигданаа. Би өөрөө хуулийн мэрэгчлэлтэй хүн. Надад гэрээний асуудлаар зөвлөгөө авах гэрээг зөв байгуулах тухай олон асуудлууд өдр болгон тохиолддог. Олон хүмүүс надтай гэрээний асуудлаар гэж уулздаг. Ингээд нэг зүйл маш тодорхой ажиглагддаг. Энд 8 ширхэг цоо шин гэрээ байж байна. Энэ гэрээг байгуулсан хүмүүс гэрээнийхээ үн цэнийг бодоод уу, эсвэл өөр зүйл бодоод уу хавдарч хадгалсан байдаг. Бурхан тахлынхаа хажууд аваач дээдлж тавьсан байдаг. Нөгөө талд нь байгаа хоёр гэрээг хүмүүс нухсан, оролцсон, шарлуулсан, зурсан, өнгөсөн байдаг. Тэгэхээр 100% гэдээ аваад үзэх юм бол 80% нь гэрээтэйгээ ажилтгу, гэрээнийхээ үнц нь үүрэг ач холбогдлын тухай хэр зэрэг анхаардаг вэ гэдэг
ийм асуудлууд тавигдчихсан. 20% буюу тэр их гэрээгээ үзэж чадсан, өдөр болгон тэр гэрээгээ уншсан, тэр гэрээнийхээ дагуу шаардлага тавьсан, эргээд тэр гэрээнийхээ дагуу өөрө хариуцлага хүлээсэн үр ашгийн хүртхийн төлөө тэмүүлсэн хүмүүсд бол ийм бүтээн байгуулалтууд бий болдог. Энэ бүтээн байгуулалтуудыг бий болгохын төлөө гэрээг л яс тагаж мөрдөж ажилласан. Харин нөгөө 80% нь буюу гэрээг стогоод юм эсвэл өөр байдлаар дээдлж хайрлж чандсны улмаас тухайн харилцан царцсан байдалд ордог. Барилга барих гэжсэн бол тундамаа зүтгээ зогсчдөг. Ажил хөдөлмөр эрхлэх гэжсэн бол дөнгөж тушаалд нь гараад төд удалгүй халагдахад хүрдэг. Ийм хэцүү байдлууд хойно хойноосоо үргэлжилсээр байдаг. Яг энэ дээр би та бүхэнтэйгээ бас зарим жишээ хуваалцъя гэж бодож байна. Өнөөдөр Монголд амжилттай бүтээн байгуулалтыг хийсээр байгаа компаниудын нэрийг хэлээч. Хөгжлийн түвшин болж байгаа компаниудыг нэрлэеч бол та бүхэн маань олон компани хуруу дараад ара араас нь нэрлэж чаднаа. Ийм олон компаниуд бий. Энэ компаниуд босч ирэхэд юу нөлөөлсөн юм бэ гэдэг суур ухтхуун бий. Энэ компаниуд босч ирэхэд эхлээд энэ компаниг үүсгэн байгуулж байгаа хувьцаа эзэмшигчид нэгэн тохиролцоо хийдэг. Тэр юу вэ гэхээр энэ компанид ямар хөрөнгө оруулалт хийгээд энэ бизнес төр хинэн ямар үүрэг хүлээж ажиллах вэ гэдэг энэ суур тохиролцоо байдаг. Энэ тохиролцоог талууд биелүүлж чадсан учраас тэр компани байгуулагддаг. Дараа нь байгуулагдсныхаа дараа хувьцаа эзэмшигчид тэр анх тохиролцсон гэрээгээр эрх хөргөө хуваарлж бие биенийхээ ажилд хөндлөнгөөс оролцохгүйгээр гэрээлэгч нартайгаа ажилладаг. Үүний үр дүнд өнөөдрийн бид бүхний нэрлээд байгаа энэ компаниуд бий болж цаашдаа ч улам цөлхийн тэлхээр хичээн ажиллаж байгаа. Өөр нэг жишээ. Царцсан жишээ. Хоёр залуу хос нэгэн бизнес санаа олсон. Ингээд тэр бизнес санаагаа хэрэгжүүлэхийн тулд үнэхээр улайрсан, үнэхээр хичээсэн. Мөнгө олохын төлөө явсан. Тэр хоёр 50 сая төгрөг л хэрэгтэй байсан. 50 сая төгрөг авахар хэд хэдэн газар очиж хэд хэдэн хүнтэй банктаа уулзсан, өөтөө бүтэж өгөөгүй. Дараа нь барьцаалан зээлдүүлэх газар дээр очисон. Надад 50 сая төгрөг зээлдээч. Танд барьцаа хөрөнгө байгаа мó гэдэг асуулт тавигдсан. Юу байж болох вэ гэдэг. Орон сууц байна. Болох уу? Энэ бол 200 сая төгрөгийн үнэтэй бид тухайн үеийн тийм аншаар худалдаж авсан гэдэг. Болно уу? Тэгээ зээл олгоё гэдэг. Яг зээл олох болоход бол барьцаалан зээлдэх газар уу ламбард, хуулиар орон сууцыг барьцааж болдгоо юм аа. Тийм учраас миний өмчлөлт шилжүүлээд өгөө гэд хэлсэн. Өмчлөлт нь шилжүүлээд өгсөн. 50 сая төгрөгийн зээл авсан. Хэсэг хугацааны дараа төлөвлөж исэн, тооцоолж исэн зүйл санснаар бүтээгүү. Зээл төлөлт хүндэрч эхэлсэн. Хүүтэйгээ торгуультайгаа хэдийн 100 сая болсон байсан. Ингээд ломбардны төгс зарагийн шаардлагыг тавьсан. Одоо орон сууц бидний өмчлөлд байгаа. Тийм учраас бид бүхэн шүүхэд нэхэмжил гаргалаа. Шүүхт төр эвлэрч болдго юм аа. Тийм учраас та бүхэн эвлэрлийн гэрээн дээр гараа үсэг зурх хэрэгтэй. Аа, таны орон сууцыг бол бид авахгүй таа юмш баталгаагаа бид хангаж байна. Та боломжтой үедээ мөнгөө төлөхлөөр буцаагаад өгч чинь шүү дээ гэдэг. Ийм шаардлага тавьсан. Залуучууд зөвшөөрсөн. Тэр гэрээн дээр зурсан. Үүний үр дүнд шүүхэн шийдвэр гарсан. Төд удалгүй шүүхэн шийдвэр гарсан бол заавал биелэх үүтэй учраас шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа тэнд явагдсан. Үүний улмаас залуу осууд гэр оронгүй болсон. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэдэг дараагийн асуулт. Тэгэхээр бид бүхэн альва нэг зүйлийн үр дүнг төрүүлж олоод харчихсан. Тэр үр дүнгийн төлөө ихээхэн улаарч яддаг. Тэр үр дүн болвол ерөөсөн хүний ой тоонд гүнзгий хүрсэн байдаг. Хүн гэрээгээ уншаад судлаад суухаасаа илүүтэйгээр ирээдүйн бизнес, ирээдүйн олох ашиг түүний үр дүнгийн тухай өглөөний цайн дээр, өдрийн хоолн дээр, оройн зогн дээр ярилцж яддаг. Тийм учраас бид бүхэн яадаг вэ гэхээр гэрээ байгуулах яг тэр цаг мөчид болвол гэрээнд тавих анхаарал түүний үр дагаврын тухай бодлууд бол хүний ой тоонд төдийлөн байгаад байдгүй. Бүгдийг сайнаар нь хар төсөөлж идэг. Эцэст нь буюу саяын тэр ломбарднаас зээл аваад хүнд байдалд орох үед тавхан термометр халуусанд дүрхийн бол төд удалгүй дээцэгтэй хөрнө. Яг л ийм зүйл болдог. Асуудалд орсон үед гэрээнд анхаарал тавьдаг буюу дээцэгтэй өрдөг, гэрээгээ уншдаг, судталдаг, нэг үрчлээ хардаг. Харамсалтай нь тэнд юуч байдгүй. Юуч байдгүй гэдэг нь бол өөрийгөө хамгаалах буюу өөрийгөө авч үлдэх тухай тийм сайн хөх тунууд тэнд байхгүй болсон байдаг. Тийм учраас бид бүхэн болвол
гэрийг зөв эхлэл байлгахын тулд эхнээс нь түүнд анхаарал тавьж зөв байгуулах хэрэгтэй. Ингэсэн цагт бол бид өхний ажил бизнес бүх зүйл бол түүнээс хамааралтайгаар ингүй сайхан болох юма гэдэг энэ одоо зүйлийг би та бүхэндээ өнөөдөр хүргэхийг хүссэн юм а. Ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.